сайхан хэрэглээ. Дундгой аймгийн Цагаан Нэл ирсний аймгийн алдартай яаж Готуудөржин мэрмэгнэ хурдан хонгороо үзүүрийн наадлаар одоо тасарсан дөрвөн хүрээний айргийн 3 дараа гараад ирсэн уршилдаа 157 номертой мөрцөн зээр дүрээ одоо аман үзүүн дээр гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ зээр талцсан үрээ бол одоо Дундгой аймгийн дэрийн зам яаж ариун болтын хурдан зээр талцсан үрээ өнөөдрийн нааданд аман үзүүн дээр гараад ирсэн уршилдаа. Энэ хамгийн наадлаар шар тэжнэтэй сая тэнкэр уцтай өгөдөө хонгор халдсан үрээ өнгөрсөн жил ханган бүсийн шиг нааданд 6 дурталсан Улаанбаатар хотын сонгон хайрхан дүүргийн 21-р орны нийслэлийн алдартай цагдаагийн хөдлийн хурдан хонгор үрээ байна. За өнгөн дээр нь явж байгаа тэр тод ногоон тэжтэй нэмнэтэй ногоон уцтай өгөдөө жижигхэн хэрвээ бол одоо Дундгой аймгийн Хувцсны Монгол улсын алдартай яаж Вандигийн мэр сайхны унган адуу Дундгой аймгийн үлдээ сумын Батсуурин Батуурын хурдан хэрвээ байна. Өнөө жил одоо говь сүмбэр талд 2 уралдаж 2 харигчаад байгаа. Ийм одоо хурдан сайхан үрээ байгаа. За ингээд хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр бол одоо 202 номертой морд 22 номертой мордсон Дорногой аймгийн замын үзэм юу яаж Сүхбаатарын хурдан хөрөн үрээ өнөөдрийн наадмыг одоо хошуулдаж эхэллээ. За цаа талд нь бол одоо сайхан шарга үрээ гараад ирсэн байгаа. Монгол төрийн хөрс ингээд наадмын өнөө жил түрүү мэгнэ турдалсан Өмнөг аймгийн зохицын замын аймгийн алдартай яаж наран цэцгийн алдар жаргалын хойч хурдлуулж байгаа. Батхааны хурдан шарга үрээ өнөөдрийн их хөрс ингээд наадмын хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр одоо сайхан гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. За арын хитэн нэг нь өнгөн дээр өнөө жил төрийн хөрс ингээд наадмыг одоо хөтөлж уралдаж байгаа. Хөтөлж уралдаж байгаа айргийн арахнаар арга турдалсан Дундгой аймгийн Цагаан Нэл сумын ойртой аймгийн алдартай яаж Готуудөржин мэрмэгнэ хурдан хонгор үрээ гараад ирсэн уршилж байна. Дундгой аймгийн Холцны аймгийн алдартай Дэмчиг зоодлын эрүүлтийн хурдан хээр үрээ 699 номертой морцын гараад ирсэн уршиллаа. За өнгөн дээр юм бол одоо Цагаан Цэжнэтэй 530 хэд дугаартай морцсон сайхан хээр үрээ одоо хошуулдаж эхэллээ. За ингээ хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр бол одоо 530 хэдэн номертой морцсон сайхан хээр үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За ам хүзүүн дээр Дундгой аймгийн Хувцсны Монгол улсын алдартай яаж Баяр сайхны лав гочрын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршиллаа. За тэр хээр үрээ чи одоо 530 хэдэн номертой юм шиг байх юм да. Цагаан Цэжнэтэй 535 номертой морцсон хамарцгаан хээр үрээ байна. За энэ бол одоо Булган аймгийн Баян нуур сумын Чойдоржин содны хурдан хээр үрээ байна. За Булган аймгийн Баян нуур сумын аймгийн алдартай яаж Хандрай хөрөн газраараа хотол даяарлаад зардаарсан Чойдоржин содны хурдан хээр үрээ өнөөдрийн хөрсөнгөл наадмын хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр за аман хүзүүн дээр Дундгой аймгийн Хувцсны Монгол улсын алдартай яаж Вандигийн мэр сайхны лав гочрын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн байна. Төрсөн хүрэн соёлны түрүүнд одоо хурдан соёлны насны мөрдийн уралдааны түрүү мэгнэ турдалсан байгаа. Тэг 51 номертой морцсон Цагаан улсын намагтай сайхан улаан зэжнэтэй хүрэн үрээ одоо энэ хамгийн наадлаар гарч ирсэн уршиллаа. За энэ хүрэн халдсан үрээ бол одоо Улаанбаатар хотын хан уудургийн уяаж Баяр тогтцоо хурдан хүрэн халдсан үрээ байна. Улаанбаатар хотын хан уудургийн уяаж нийслэлийн алдартай яаж Баяр тогтцоо хурдан хүрэн үрээ Өмнөг аймгийн алдартай яаж Бачулууны Ямарснагийн хурдан халаг үрээ одоо айргийн 3 дараа гараад ирсэн уршилж харагдаж байна. Айргийн 5 дараа гараад ирсэн битүү ягаан нэмнэтэй сайхан хонгор үрээ 380 хэд номертой морцсон юм шиг байна. За 380 хэд номертой морцсон сайхан хонгор үрээ бол одоо Үзүүрийн хэдэн үрээний ард дээр гараад ирсэн байгаа. Тэр одоо үртэл дээр аргахан бүтээгдэхүүн үрээ шиг байна. Дундгой аймгийн сайн сансны аймгийн алдартай Бэлжээгийн Одонбаатарын ойр тишөө хурдан халтар үрээ бол одоо 7-8 багцаан дээр гараад ирсэн. Монгол төрийн хөрс ингээд наадам түрүү мэгнэ турдалсан. Өмнөг аймгийн Цогцын сумын уяаж Батхааны хурдан шарга үрээ гараад ирсэн байгаа. Дундгой аймгийн сайн сансны аймгийн алдартай Цэнтрэнгийн ондотын хурдан Азраган хол үрээ ногоон цэжнэтэй гарч ирсэн байгаа харагдаж байна. Энэ наадлын цэнхэр цэжнэтэй сайхан хээр үрээ бол одоо Дундгой аймгийн Хул сумын уяаж за нөгөө хултын хурдан хээр үрээ байна. Өмнөг аймгийн мэрс ингээд наадам түрүү мэгнэ турдалсан. Бумцны мэлгийн хурдан хээр гараад ирсэн байна. За хамгийн ард талд яваад энэ хэдэн бүрийн хамгийн ард талд Өмнөг аймгийн Мандас сумын аймгийн алдартай яаж Өөцийн мөхтөвний хурдан шаргалцсан үрээ гараад ирсэн байна. За урд талд нь ногоон цэжнэтэй ногоон овцтой өгөөд жижигхэн халтар хээр үрээ бол одоо Дундгой аймгийн Хувцсны Монгол улсын алдартай яаж Вандигийн мэр сайхны унган адуу Дундгой аймгийн үлдээ сумын Батсуурин Батуурын хурдан хээр үрээ гарч ирсэн байна. За төрийн хөрсөнгөл наадам нарав турдалсан Готуудөржин мэрмэгнэ хурдан хонгор үрээ тархитуухан гарч ирээд одоо жаахан хойшилж огшиг байна. За өнгөний үрийг за өнгөн дээр одоо чи за хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан бас л одоо эрчтэй юм байх чинь вэ. За ингээд ангадаг шалдартнуудын хөдөлгөөн сайхан нутаг Булган хангай аймгийн Баян нуур сумын уяаж аймгийн алдартай Чойдоржин содны хурдан буган халтар үрээ өнөөдрийн хөрсөнгөл наадмыг хөтөлсөн яваарай. Дундгой аймгийн Хувцсны Монгол улсын алдартай яаж Баяр сайхны лав гочрын хойч хурдлуулж байгаа Хөвсгөл аймгийн мөрөнд сумын уяаж Дуурсрангийн нутган давгийн хурдан хүрэн үрээ аман хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. Айргийн 3 дээр Өмнөг аймгийн уяаж Бачулууны Ямарснагийн хурдан алаг үрээ гараад ирсэн байгаа. Энэ бол одоо эцэг талаараа Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын тодмалдаа байж Агван сандангийн Батцгийн адууны өгшөлтөй ийм одоо хурдан үрээ байгаа. 05 номертой мөрцөн хүрэн халдсан үрээ бас одоо үзүүр хитэн үрээтэй гараад ирсэн байгаа. Энэ бол за 5 номертой мөрцөн 51 номертой мөрцөн шүү. 51 номертой мөрцөн хүрэн халдсан үрээ бол одоо Улаанбаатар хотын хан уудургийн уяаж Баяр тогтцоо хүрэн хурдан хүрэн халдсан үрээ айргийн 4 дээр байгаа. Айргийн 5 дээр бас одоо
цэнкралаг утастай өгөөд 270 хэдэн номертой марцсан сайхан цээш нэтэй зээр дээр нэг одоо гараад ирсэн байна. За 270 хэдэн номертой 71 номертой сартай хэрүүрээ бол одоо өмнө Баянгийн Баян далайсны ангийн алтарт яаж Арднагийн мадрахын хурдан сартай зээр дүрээ байна. За ингээд арын үрээнүүдийг одоо сайхан харуулнаа. Төрийн хөлс ингээд нааданд харагдсан Дундгойнгийн хулцмын ангийн алтарт яаж Жаргал сайхны эрдэнэ төгсөө хөж хорлуулж байгаа. Дундгойнгийн хөлзөөцмын ангийн алтарт яаж Донхын сүмийн сүрэнгийн хурдан цагаан үрээнэг одоо үзүүрийн нэг тасарсан 14 5 үрээний ардаар гараад ирсэн байна. За ингээд энэ арын үрээнүүдийг одоо сайхан харуулъя. За арын үрээнүүд одоо нэг иймэрхүү хөлтэй байгаа. Загсан намхтай сайхан бүр үрээ одоо энэ дэлгэсний харагдаж байгаа. Энэ бол одоо Ховд аймгийн Мянгат сумын ангийн алтарт яаж Батсүрийн куи хурдан бүр үрээ байна. 097 номертэй марцсан зээр дүрээ өнгөн дээр нь байгаа харагдаж байна. Тэр Дундгойнгийн хулцмын уяа Чамналдарчийн агваны хурдан хүрэн үрээ байна. За энэ хэдэн бүрөөтэй уршилна. Хоошоо суух юм бол одоо тоос ихтэйхэн байгаа. За одоо сайхан уршилч 51 номертой марцсан 510 хэдэн номертой марцсан сайхан буур дүрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Тэр цэжин нэтэ хонгор үрээ бол одоо Дундгойнгийн цагаан дээр сумын ангийн алтарт яаж готын отон гэрлийн хурдан хонгор үрээ байна. Энэ үрийг харуултаа. Энэ наадлын хонгор үрээ цагаан усан намхтай хонгор үрээ бол өнгөрсөн жил хангамсын хурдан мөртийн уралдаан 6 дурласан. Улаанбаатар хотын хан уул дүүргийн уяаж нийслэлийн алтарт яаж цагдаагийн нүүдлийн хонгор халдсан үрээ байна. Ард тал дээр нь сайхан халуун үрээ байгаа. Энэ бол одоо Дундгойнгийн сайн цагаан сумын ангийн алтарт яаж Чимдийн Баярагийн хурдан халуун үрээ байна. Ангийн алтарт яаж Чимдийн Баярагийн хурдан халуун үрээ гараад ирсэн байгаа. Дундгойнгийн 70 жилийн өн барьцангал нааданд яг энэ дуун дээр одоо шүтлэн халдсан үрээ 4 магнад хурдлуулж ирсэн. Өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөртийн уралдаан шүтлэн зээр дүрээ 7 хурдлуулж ирсэн ийм одоо яаж байгаа. Дундгойнгийн хулцмын тогтсон шүү. Ангийн алтарт яаж Болдын Ботхүүгийн хурдан бүр үрээ гараад ирсэн байна. Дундгойнгийн өндөр шил сумын ангийн алтарт цэгтлээ Дундгой аймгийн тэдний одоо унган одоо Дундгойнгийн барьцангал нааданд харагдаж лус 90 жилийн төрүүлж байсан хурдан зэгийн газрынхын төлөв байгаа. Шүтлэн үрээ эцэг нь одоо өмнө аймгийн 80 жилийн барьцангал нааданд аярагдж байсан. Ийм одоо хурдан газар байгаа. За одоо өөрчлөө. Энэ Дундгойнгийн хулцмын Монгол улсын алдарт байж Вандагийн мэр сайхны хурдан зэр дүрээ тэр тод цэнхэр утастай хүүхэдтэй гараад ирсэн нэг 24 5-ын багцаагаар гараад ирсэн байна. Мөн одоо Вандагийн мэр сайхны алдартын унган одоо Дундгойн өлзөйтийн Батсүрийн одоо хурдан Батсүрийн Батүрийн одоо хурдан хээрүүрээ гарч ирсэн уршилж байгаа. За ингээ хурдан шүтлэн насны мөртийн уралдаан тэр одоо саадлаар нэг улаан цэжнэтэй сайхан буур дүрээ гараад ирсэн уршилж байгаа. Зөвлөлийн хангууны горгоо тэр 3 нүдний чандан намгатай буур дүрээ явах шиг байна. За одоо өрсөд үзүүрийн хөрөөнүүдийг сайхан харуулнаа. За ингээ дуу хоорын өдгийн дундуур нутаг зохион байгуулагдаж буй говийн бүсийн хурдан мөртийн уралдааны хурдан шүтлэн насны мөртийн уралдааны өнгөний үрээнүүд одоо мэдээс хэрэггэн салсан байгаа. За өнгөн дээрээ очиж одоо давхандаа сайхан харуулъя. Төрийн хөлсөнгөл нааданд одоо хайргийн 3 дурталсан Дундгойнгийн эрдэнэ сумын ангийн алтарт яаж Донхын сүмийн сүрэнгийн хурдан цагаан үрээ одоо араас одоо ирчилсэн юм очиж ирээд үзүүрийн 10 үрээтэй залгаж байгаа харагдаж байна. Улаан зэжин нэтэ шарвцтай үгэдтэй сайхан засмал дэлтэй халтар хэр үрээ одоо нэг тасарсан. За хэдэн үрээ тасарсан юм бэ? 5 үрээ 9 үрээ 13 үрээ тасарсан юм байна шүү. 14 дээр одоо хэр үрээ явж байгаа. За 13 дээр одоо хөтөлж уралдаад байсан Чойдоржийн содмын хурдан халтар үрээ 14 дээр гараад ирсэн байна. 150 хэдэн номертой мөрцөн төрийн хөлсөнгөл наадам түрүү магнад хурдсан. За биш өнө 150 хэдтэй сайхан шарга үрээ гараад ирсэн байна. 150 хэдэн номертой шарга үрээ төр төрүүлсэн шарга үрээ одоо 3 дээр явж байгаа харагдаж байна. За 150 хэд дугаартай мөрцөн 59 дугаартай мөрцөн шарга үрээ бол одоо өөцийн мөнгө тайвны хурдан шарга үрээ байна. Өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөртийн уралдаан тархинд дурлаж байгаа хүүхдээ унагчиж байсан юм байна. Тэр шарга халдсан үрээ мөн баашиг байна. За 51 номертой мөрцөн Улаанбаатар хотын хан уул дүүргийн уяаж Баяр докторийн хурдан хүрэн халдсан үрээ 13 дээр 12 дээр дунд алдартай Швейцарийн Отон Баатарын хурдан халтар үрээ 11 дээр Монгол төрийн хөлсөнгөл нааданд хайргийн 3 дурталсан Сүхбаатар аймгийн Асгат сумын ангийн алдарт яаж Дугрын цаг үеийн унган одоо Дундгойнгийн хулцмын ангийн алдарт яаж Жаргал сайхны эрдэнэ төгсөө хойж хурдлуулж байгаа Донхын сүмийн сүрэн алдартын хурдан цагаан үрээ байгаа. За талд нь 158 номертой марцсан сайхан халуун үрээ бас одоо арга дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тэр бол одоо Дундгойнгийн хөлзөө сумын уяаж Жамсрангийн утган мэрийн хурдан халуун үрээ байна. Аймгийн алдарт яаж Жамсрангийн утган мэрийн хурдан халуун үрээ байна. Хурдан цагаан газрынх нь барагч одоо төл болоо та 120 хэд дугаартай марцсан сайхан хул үрээ одоо тэр цаа талд нь одоо уршлаад байгаа. За тэр хул үрээ бол одоо Дундгойнгийн сайн цагаан сумын аймгийн алдарт яаж Цэнзүрэнгийн онлотын хурдан хул үрээ байгаа юм үзэгчтэй 10-аар гараад ирсэн байгаа. За 99 номертой марцсан нөгөө бомдны мэмлэгийн хурдан хэр үрээ чинь урьслах юм байгаа байлгүй те. 99 номертой марцсан юм шиг байна. За энэ бол одоо Дундгойнгийн хулцмын уяаж бомдны мэмлэгийн хурдан хэр үрээ өмнө аймгийн бэрзэнгэл наадан түрүү магнад дуртасан энэ наадлын 270 хэдэн номертой марцсан сайхан цагаан усан намгатай зэр дүрээ бол өмнө аймгийн баян далай сумын Арднагийн мадрахын хурдан зэр дүрээ юм байгаа юм. Өнгөн дээр нь одоо 690 номертой марцсан хэр үрээ бол одоо Дундгойнгийн хулцмын ангийн алдарт яаж Дэмчиг цоотлын хэр болтын хурдан хэр үрээ төрийн бэрзэнгэл наадан одоо хайрагдсан түрүү магнад хурдалсан Батхааны хурдан шарга хүрээ хайргийн 3 дээр байгаа. Өнгөн дээр Дундгойнгийн хулцмын Монгол улсын алдарт яаж Баяр сайхны 5 гүтрийн хойж хурдлуулж байгаа Хөвсгөл аймгийн мөрөнд догдсон юм яаж Дуурсангийн
отхон тавгийн хурдан хөрөнгөрөө. За энэ хөрөнгөрөө бол одоо түрүүн соёлон төрүүлсэн хурдан хүрэн соёлынгийнх нь их эцэг нэгтэй төрсөн дүү юм байгаа. Эцэг талаараа их талаараа бол одоо Төв аймгийн Баян цагаан сумын Бавуушхайн одооны угшилтай. Эцэг талаараа Монгол төрийн их эзэнгэл наадамд. За энэ бол одоо эцэг талаараа бас одоо төрийн их эзэнгэл наадамд айргид төрүүлсэн одооны угшил орно. Яг эцэг нь бол одоо Төв аймгийн Баян сумын Монгол улсын алдарт Цэрэн шин Ямбал сүрэнгийн одоо онгон хандгай хүрэн газаргынх нь одоо төл говь шанхны нэшиг нааданд хоёр төрүүлсэн хурдан хүрэн газарга нь 10 жилийн өмнө заваад өмнө хэмжээ мэндэлснээр 140 жилийн өмнө эзэнгэл нааданд бол одоо аман хүзүүнд хурдалж байсан ийм одоо хурдан газарганы төлн юм байгаа юм үзэн штэ. За ингээ бомзны мэмлэгийн хурдан хэрүүрээ аяаргийн нав дээр ороод байсан 90 болтын хурдан хэрүүрээ аяаргийн дөрөв дээр байгаа аман хүзүүн дээр одоо алаг үрээ урьшлаад байгаа. Эцэг талаараа бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын төдмөрлөг яаж олон өмнө тангаа амын хүндлэгдсэн Агван сангийн бат зүхийн атууны угшилтай ийм одоо хурдан алаг үрээ 350 эд номертой болсон Бачулууны Ямарснагийн хурдан алаг үрээ юм байгаа юм үзэн штэ. За энэ бол одоо өмнө аймгийн Цогцын сумын яаж Бачиргал гэдэг хүний нэр дээр мөрдсөн юм байна. Чойжилживийн Бачиргал гэдэг хүний нэр дээр мөрдсөн юм шиг байна. Чойжлын Бачиргал гэдэг хүний нэртэй Шангтрансын Чойжлын Бачиргал гэдэг баха та. Өмнө аймгийн Цогцын сумын яаж Чойжлын Бачиргалын хурдан алаг үрээ ам үзүүн дээр байгаа. Өмнө аймгийн Цогцын сумын аймгийн алдарт яаж Наран цэцгийн алдар жаргалын хурд хурдлуулж байгаа. Өмнө аймгийн Цогцын сумын Батхааны хурдан ширэг үрээ гараад ирсэн байгаа. За 90 болтын хурдан хээр үрээ аяаргийн дөрөв рүү орж ирсэн байна. Бомдны мэмлэгийн хурдан хээр үрээ аяаргийн нав дээр байгаа. За 5 үрээ бол одоо үндсэндээ эгэнсэн байна. За хойшлээ. За арын үрээнүүдээ одоо сайхан харуулна. За ингээ говийн өмсийн хурдан мөрдийн уралдааны үзүүрийн 5 үрээ бол одоо ингээ тасарсан байгаа. Арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр өмнө аймгийн Баян сумын Арднагийн Бадрахын хурдан зэр дүрэ, Дунд аймгийн Эрдэнэ сумын Донхрын сумын зүрэнгийн хурдан цагаан үрээ гарч ирсэн. Дунд аймгийн Сайн Саран сумын аймгийн алдарт Цэн зүрэнгийн ондотын хурдан хуул үрээ гэсэн ийм 3 үрээ бол одоо 6 7 8 дээр одоо өршөлж байгаа. За арын үрээнүүдийг ахаа сайхан харуулъя. За тэр нөгөө нэг хурдан цагаан алдартай Дунд аймгийн Үлдээ сумын аймгийн алдарт яаж Жамсрангийн Отхон бэрийн хурдан хайлуун үрээ 9 дээр гараад ирсэн байна. Өмнө аймгийн Мандаа сумын аймгийн алдарт яаж Өөцийн мөнгөтэй авны хурдан шарах үрээ 10 дээр гараад ирсэн уршилж байгаа. 11 дээр Дунд аймгийн Сайн Цаан сумын аймгийн алдарт яаж Пэлжээгийн Одонбаатарын хурдан алтар үрээ байгаа. За Одонбаатар алдарт бол одоо нутгийнхаа дэвжэн дээр зохион байгуулагдж байгаа говийн өмсийн хурдан мөрдийн уралдаанд эрлийн дээд насанд одоо төр төрүүлсэн хурдан хүрэн үрээ аярагдуулсан байгаа. За Дунд аймгийн Хул сумын аймгийн алдарт яаж Сосрын мөнгөтэй хурдан хар үрээ хонгор үрээ хоёр нь хоёулаа орж ирсэн уршилтай. Хар үрээ өнгөрсөн жил говийн өмсийн хурдан мөрдийн уралдаанд аярагдсан. Ийм одоо хурдан үрээ байгаа. Өнөө жил одоо дэлгэр зохион өмсийн уралдаанд түрүү мөнгөнд хурдалж байгаа дуулаж байсан байгаа юм. За арын үрээнүүдийн хөл одоо иймэрхүү байгаа. Улаанбаатар хотын хан үйлдвэргийн уяаж Баяр тогтмын хурдан хүрэн халдан үрээ бол одоо хөл мэдээхэн саарсан байна. Дунд аймгийн Хул сумын аймгийн алдарт яаж Болдын Мутгуугийн хурдан бор халдан үрээ ороод ирсэн байгаа. Бор халдан үрээ одоо явж байвал хүүхдэн жоохон одоо үзүүрлүүгээ шахуул одоо яасан бол тоо түүний ардалдаар Дунд аймгийн Цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Готын хотын гэрлийн хурдан хонгор үрээ байгаа. Түүний ардалдаар Дунд аймгийн Хул сумын Монгол улсын алдарт яаж Бандагийн мэр сайхны хурдан зэр дүрээ байгаа. Энэ Төв аймгийн Алтан булаг сумын уяаж Батмөнгийн шагдар живийн нэр дээр морцсон үрээ байна. За одоо өршөлнө. За Болдын Мутгуугийн хурдан бор үрээний одоо хүүхэд нь хоёр талаар нь уйдаж аваад өршлөөсөн байгаа. Өнгөн дээр нь улаан буур үрээ гараад ирсэн байгаа. Ахаад улаан шар зэжнүүтэй сайхан жижигхэн хээр үрээний гараад ирсэн байгаа. За одоо өршлөөд одоо үзүүрийнхээ үрээнүүдийг сайхан харуулнаа. За ингээд үзүүр дээр бол одоо 8 үрээ тасарсан байгаа. 13 үрээний одоо хамгийн ард талд нь заавнаа зүрлэж аль үрээ гараа. Энэ хэдэн үрээний одоо энэ дэлгэцний харагдж байгаа хэдэн үрээнийх нь өнгөн дээр 14 дээр бол одоо Дундгой хурдын Болдын Мутгуугийн хурдан бор үрээ гараад ирсэн байгаа. Түүний ард тал дээр нь 514 дугаартай модсон жижигхэн хээр үрээ гарч ирсэн байна. За 514 номертэй мөрдсөн Дунд аймгийн дэлгэр хангаас сумын яаж ад жаргалын хурдан хээр үрээ байна үзэгчтэй. Дунд аймгийн дэлгэр хангаас сумын яаж ад жаргалын хурдан хээр үрээ гарч ирсэн байгаа. Цаадлын буур дүрийг таньдаггүй. Улаан зэжнэтэй улаан буур дүрээ гараад ирсэн байгаа. Дунд аймгийн Үлдээ сумын аймгийн алдарт Цэрэнгийн мөнгөний хавийн болтой гэмээр одоо сайхан буур дүрээ гарч ирсэн байна. За ингээд бол одоо нэг 13, 14, 15, 16 үрээ гарч ирсэн байгаа. 17 доор Монгол улсын алдарт Бандагийн мэр сайхны хонгон одоо Төв аймгийн Алтан булаг сумын Батмөнгийн шагдар живийн хурдан зэр дүрээ байгаа. За хөршлээ. 478 номертэй биш. Улаан буур дүрээ 478 номертэй байгаа. За энэ буур дүрээ бол одоо Дунд аймгийн Эрдэнэ сумын Батсүрийн жинзэргийн хурдан буур дүрээ байна. Дунд аймгийн за энэ чи юун зогоон бэ? Дунд аймгийн Эрдэнэ далай сумын мөр спорт уяачны холбооны тэргөө Батсүрийн жинзэргийн хурдан буур дүрээ гараад ирсэн байна. За 514 номертэй марцсан дэлгэр ханган ад жаргалын хурдан хээр үрээ 15 дээр явж 16 дээр явж байгаа. 15 дээр Дундгой Эрдэнэ далай уяачны холбооны тэргөө Батсүрийн жинзэргийн хурдан буур дүрээ 14 дээр Болдын Мутгуугийн хурдан бор үрээ гарч ирсэн байгаа. За 13 дээр бол одоо Пэлжээгийн Одонбаатарын хурдан халтар үрээ гараад ирсэн уршилж байгаа. 12 дээр Өмнө аймгийн
Мандасны ангийн алдартай жөөцийн мөхтөөрний хурдан шарга хүрээ байгаа. 11 дээр Дундгой ангийн Үлдээсмийн ангийн алдартай Жамсрангийн отхон бэрийн хурдан бор шарга хүрээ байгаа. 10 дээр Дундгой ангийн Хонцмын ангийн Монгол улсын алдартай Сосрын мөнгөтэй үеийн хурдан хонгор хүрээ гараад ирсэн байгаа. Цагаан дэжнэтэй хонгор хүрээ байгаа. За 10 дээр бол одоо Дундгой ангийн Хонцмын Монгол улсын алдартай Сосрын мөнгөтэй хурдан хар хүрээ гараад ирсэн байна. Энэ хар хүрээ өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд бол одоо ам хүзүүнд хурдалж ирсэн. Өнөө жил одоо Дундгой ангийн дэлгэр цогцмон зохион байгуулагдсан ангийн хойдсын хурдан мөрдийн уралдаанд түрүү мөнгөнд хурдалж байгаа дуудаж ирсэн. Дундгой ангийн Адаа төрсмийн ангийн алдартай савж одоо ууч хурдалж байгаа. За үзүүрийн нэг одоо нэг 3 6 8 хүрээ одоо игэн жаваа зангирсан байна. Өнгөний хүрээнүүдийн байр бол одоо яг хэвээрээ байгаа. Монгол улсын алдартай Монгол улсын хамгийн залуу алдартай Вандагийн барь сайхны хүү савг учрын ууч хурдалж байгаа. Хөвсгөл ангийн мөрөнд тосмын үеж дуурсрангийн отхон давгийн хурдан хүрэн хүрээ одоо хөдөлсөн хэвээрээ. Энэ хүрэн хүрээтэй их эцэг нэгтэй одоо 6 7 нэр одоо байгаа. Төрсөн ахын түрүүнд одоо төрүүлсэн байгаа. Төрсөн ахын ахаад одоо өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд азраг ам үзүүлсэн дүнний гарав соёолын азраг түрүү мэгнээ хурдалсан байгаа. Ахаад одоо хишиг хүрэн гэж одоо хурдан хүрэн мөр байгаа. За ахаад одоо төрсөн дүүн байгаа, хүрэн дааг байгаа. Хязгаарлан хүрэн хүрээ бас одоо байгаа. За аргагүй одоо сэлүүхэн байгаа байна. Өнөө жил одоо Дундгой ангийнхаа Хонцмынхаа 2000 адууны баяр цэнгэл нааданд бол одоо ам хүзүүнд хурдалсан байгаа юм. За ам хүзүүн дээр өмнө ангийн цогцын сумын уяа Чам Транс компаниас чойшлын бачиргалын хурдан алдаг үрээ гараад ирсэн байгаа. Айргийн урав дээр Дундгой ангийн Хонцмын ангийн алдарт уяач дэмчиг тоотлын ирүүлтийн хурдан хэрүүрээ гараад ирсэн байгаа. Дундгой ангийн Хонцмын уяач бомзэндийн баян бэлгийн хурдан хэрүүрээ айргийн дөрөв дээр гарч ирсэн бол Дундгой ангийн Хонцмын ангийн алдарт жаргал сайхны эрдэнэ төгсөө уйж хурдалж байгаа. Дундгой ангийн эрдэнэ далай сумын ангийн алдарт Донгорын сумын ясрынгийн хурдан цагаан үрээ айргийн дөрөв рүү шургалаа. Бомзэндийн баян бэлгийн хурдан хэрүүрээ зөв талаар нь дуулаад эр болтын хурдан хэрүүрээ зөвдлөхийн ташаалын дэрлээ ороод ирлээ. Айргийн нав дээр өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдаад өнөө жил одоо төр төмний хөл цэнгэл нааданд хүлгийн автан жолоо өргүүлсэн хурдан шаргуураа гараад ирсэн байгаа. Өмнө ангийн цогцын сумын ангийн алдарт наран цэцэн алдар жаргалын хөлж орлуулж байгаа. Батхааны хурдан шаргуураа байгаа. За Батхааны шаргуураа бол одоо төрийн хөл цэнгэл нааданд төрүүлсэн юм одоо хурдан үрээ байгаа. Наран цэцэн алдар жаргал уяаж азраг айрагдуулсан байгаа. 66 дугаартай мөрдсөн юм шиг 66 дугаартай мөрдсөн юм шиг байна. 661 дугаартай мөрдсөн юм байна. За 661 дугаартай Батхан гэж үртгүүлсэн байна уу? Наран цэцгийн амгалан гэж үртгүүлсэн байна. За 663 юм байна шүү үзэгчтэй. Тонцгоонд нь 663 номертой за Батханыхаа нэр дээр юм байна. За тасарсан 6 хүрээний ард Дундгой ангийн сайн цагаан сумын ангийн алдартай Цэнтрэнгийн онлотын хурдан хулуурай байгаа. Онлот үеж одоо засгийн газрын бүсийн уралдаанаас бол одоо Төв ангийн 90 жилийн хязгаарлан үрээ айрагдуулсан говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хонгор дааг усудаа айрагдуулжсэн ийм уяач байгаа. За 8 дээр бол одоо Сосрын мөнгөтэй хурдан харуурай орж ирсэн. 9 дээр өмнө ангийн баян далай сумын ангийн алдарт яаж Арднагийн матрахын хурдан дээр дүрээ байгаа. За Арднагийн матрах уяач 2009 оны улсын хөл цэнгэл нааданд бол одоо Дундгой ангийн өндөр шил сумын шилэнгүр адууны өгшөлтэй толио хонгор хязгаар шүтлэнгийн бол одоо төрүүлгээд давхар ягаар дамын гэгэний дан шиг нааданд ам хүзүүнд хурдуулж байгаа. Өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд одоо олон сайхан ариад руу өртсөн. Ийм одоо сайн уяач юм байгаа. За Сосрын мөнгөт алдартай хурдан харуурай. За эзнийхэн алдартыг одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны шүтлэнгийн айргаар мелахыг одоо байг газаргүй юм байна. За харуурай бол одоо ингээд айн дээр гараад ирсэн байгаа. Долоодоор Дундгой ангийн сайн цагаан сумын ангийн алдартай Цэнтрэнгийн онлотын хурдан хулуурай одоо гараад ирсэн уншилж байгаа. За Цэнтрэнгийн онлот яаж өнгөрсөн жил Монгол төрийн хөл цэнгэл нааданд хязгаарлан хонгорыг надад дурдуулсан. За ер нь одоо Төв аймагчигт одоо олон дөрүүлж аригдсан. За хурдан хурцлог мөрд нь одоо хурдан байгаа. Ийм одоо залуухан уяач хүн бол одоо Цэнтрэнгийн онлот байгаа. За өнгөний 6 хүрээч өнөөдрийн нааданд одоо хурдан байгаа байна. Аргагүй хурдан байгаа юм байна шүү. За говийн хатуунууд говийн одоо уяачтан сайн байна, мордон хурдан байна. Энүүтэй юу ярих вэ? Дундгой ангийн Хонцмын Монгол улсын алдарт уяач төмөн олондоо саятан хэмээн хүндлэгдсэн Мандагийн баяр сайхан уяач. За хүрэн голдоо хилтэй жонжин намартай хүрэн голдоо хурдан адуутай хүн юм аа. За энэ сайхан одоо хурдан хүлгүүдээс нь олонний хэлэм хазгаад босго болтгоо хүрэн үрээ өнөөдрийн баяр цэнгэл наадмын шүтлэн насны мөрдийн уралдааны гарсан цагаас эхэлж хөдөлж орлоо. Ам хүзүүн дээр нь өмнө ангийн цогцын сумын Шанх Транс компаниас эхэл чойшлын материалын хурдан алга үрээ байгаа. Дөрвөн чат одоо савлж ирээд бас арай өндөр юм байна энэ алга үрээ. За комиссийн одоо нэгэн таргасан энүүндээ юу ярих вэ? Айргийн 3 дээр хөрвөлтийн хурдан хэрүүрээ байгаа. Айргийн 4 дээр Ванзангийн баян бэлгийн хурдан хэрүүрээ байгаа. Айргийн 5 дээр одоо төрийн хөл цэнгэл наадам түрүү мэгнээ хурдалсан Батхааны хурдан шаргуурай байгаа. За 5 руу бол одоо Дундгой ангийн Эрдэнэ сумын ангийн алдарт Донгорын сумын ясрынгийн хурдан цагаан ураа шаргалаа. Сүхбаатар ангийн Асгат сумын Дугрын цог үерийн уран адуу Дугрын цог үер гэдэг айл аргагүй одоо хурдан адуутай ийм одоо айл юм аа. Эдний адуунаас одоо шүүгэр зээл гэж одоо хурдан сайхан түмэн их одоо төрөн гарсан байдаг. Өнгөрсөн жил улсад айрагдаа их хурдад
харагдаад за 15 онд одоо Шанхат руу холбооны дамаа үзүүлсэн байдаг. Энэ цагаан үрээнийх нь эцэг нь одоо 2011 онд Дорн аймгийн 80 жилийн ам барьсан гэдэг наадам дааг төрүүлээд за хойдон жилийн шүтлүүрээс Сүхбаатар аймгийн 70 жилийн үед одоо тархин дурлалаар байгаад 15 дурдсан. Асад сумын хан барьсан гэдэг наадам одоо олон дөрвөлсөн. Өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн барьсан гэдэг наадам амуу хүтэн дурдж байсан. Ийм одоо удамтай хурдан хязгаарны төлөв байгаа юм үзэгчтэй. За цагаан үрээ 6 дээр байгаа шүү. Өнгөн дээр юм бол одоо Дундгой аймгийн Хол сумын Монгол улсын алдарт байж Бандигийн мэр сайхны бол лав гочрын алдартыг ууж хурдлуулж байгаа. Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сумын аймгийн алдарт яаж Дуурсрангийн отгон лавгийн хордон хүрэн үрээ одоо хөтөлсөн хэвээрээ. За ингээд амуу хүзүүн дээр нь бол одоо Өмнөг аймгийн цогцын сумын Чойшлын Бачиргалын хурдан алга үрээ гараад ирсэн. За Айргийн уруу Дундгой аймгийн Хол сумын аймгийн алдарт яаж Жаргал сайхны Эрдэнэ төгсөө хөжөртлөөж байгаа. Донхрын сумын сүрэнгийн хурдан цагаан үрээ одоо орж ирлээ. Цаатлаар нь Өмнөг аймгийн цогцын сумын Бартааны хурдан шарга үрээ бол одоо өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөртийн уралдаанд дайрагдсан. Өнөө жил төрийг хөлсөн гэл наадам төрүүлсэн. Айргийн тавдар Бомзанны мэмэлгийн хурдан хээр үрээ байгаа. 6 дээр хэр болтын хурдан хээр үрээ байгаа. Хэр болтын хээр үрээний хүүхэд нь хоёр талаараас авч байгаа харагдаж байна. За өнгөний үрээнүүд хөдлөн шүү. Тэр хөрөө үрээнийг дэмон тоосноор одоо хөдөлж байгаа. Тэр хурдан сайхан дүмнийг бол одоо Дундгой аймгийн Хол сумын Монгол улсын алдарт байж Бандигийн баяр сайхны унаган адуу за хурдан хөрөн үрээ өнөөдрийг хөрсөн гэл наадам Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сумын Дуурсрангийн отгон лавгийн одоо нэр дээр мартсан байгаа баха. Ганц өхөн инк бол гэж одоо спортын мастергүй өнөөдөр одоо аргагүй одоо алтан бөкстэй хүү юм ба. За үзүүр дээр нь сайхан хөдлөгсөн байгаа. Адаг үрээ нь одоо 4 жатан өндөрдөөд өнөөдрийн наадам төрүүллээ. Хөрс нэгэнтэй хөлийн урдтай одоо гэдэг арай одоо түргэн байт юм байна ингээд. За хөрөн үрээ бол одоо амуу үзүүлсэн Хол сумын Монгол улсын алдарт байж баяр сайхны ой чортлуулсан Дуурсрангийн отгон лавгийн хөрөн үрээ амуу үзөө. За төрийн наадам төрүүлсэн хурдан шарга үрээ Айргийн 3 Бомдны мэмэлгийн хээр үрээ Айргийн 4 Айргийн 5 төрийн наадамд айрагдсан. За Жаргал сайхны Эрдэнэ төгсөө хөжөртлөөсөн Донхрын сумын сүрэнгийн хурдан цагаан үрээ хурдаллаа. Дундгой аймгийн Хол сумын аймгийн алдарт тэмцэг цоодны эр болтын хурдан хээр үрээ тархин дурлалаар байгаа 6 Сосрын мөнгөт алдартын хурдан ар үрээ 7. За 8-д Дундгой аймгийн Сайн цагаан сумын аймгийн алдарт яаж Сэнцрэнгийн онлотын хурдан хул үрээ одоо хурдаллаа. За шүтлэн нэмэрдийн уралдаан ч бас одоо шимтээхэн уралдаан гэж аргагүй гарлаа. Үзүүрийн хоёр хүрээний одоо уралдаан аргагүй нэг одоо за хуурай шилдэгтэйхэн байгаа одоо ер нь гал гардаг байсан бол ер нь одоо уртхан өвстэй байсан бол төмөрдөө ижмар уралдааныг үзүүллээ. За 8 үрээ орчлоо. За 9 дээр бол одоо ахаа Сосрын мөнгөт алдартын одоо хурдан хонгор үрээ орж ирж байгаа харагдаж байна. За 10 дээр нөгөө буурал үрээ энэ буурал үрээ хэнийг гэж ялаа. За буурал үрээний Дундгой аймгийн Эрдэнэ сумын уяштай холбооны дөрвөө Батцүрийн Чинзэргийн одоо хурдан Чинзэргийн одоо хурдан буурал үрээ 11 Арднагийн Бадрахын хурдан зэр дээр 12. За 13-д Монгол улсын алдарт үе Дундгой аймгийн Сайн цагаан сумын Бэлжигийн Одон Баатарын хурдан халтар үрээ 14 Дундгой Холтын аймгийн алдарт үе Болдын Бутуугийн хурдан бор үрээ за 16 Чамсрангийн Отгон баярын хурдан халин үрээ орж ирсэн. Цаатлынх нь 224 дугаартай марцсан сайхан хул үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. Марцсан хул үрээ ямарчсан одоо 15 доктор бол орлоо. Энэ бол одоо Дундгой аймгийн Сайн цагаан сумын цогтын хурдан хул үрээ байна. За арын үрээнүүд одоо тодулаан шар цэвтнэтэй сайхан хээр үрээ Дундгой аймгийн дэлгэр хангай сумыг яаж ад жаргалын хээр гэж байсан санагдаж байна. За ийхүү говийн бүсийн хурдан мөртийн уралдааны хурдан шүтлэн насны мөртийн уралдаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. Дундгой аймаг байгуулагдсны 76 их номч бандида заваа дамдны мэлими гисний 150 жилийн ойд зориулсан алтан дэвтэр даншиг их мандал говийн бүсийн хурдан морины уралдаан нарны хүлэг уяачдын холбооны 20 жилийн ойн баяр наадмыг эх орон телевиз шууд дамжуулж байна. Дундгой аймаг байгуулагдсны 76 жилийн ойн баяр наадмыг эх орон телевиз шууд дамжуулж байна. Их номч бандида заваа дамдны мэлими гисний 150 жилийн ойд зориулсан алтан дэвтэр даншиг наадмыг эх орон телевиз шууд дамжуулж байна. Их мандал говийн бүсийн хурдан морины уралдааныг эх орон телевиз шууд дамжуулж байна.
Тэнгэрийн наадамд төрүүлсүүрээ өнөөдөр хайрагдлаа баяр хүргэе. Баярлалаа. Ширгороо өнөөдөр төр түмэнд төрүүлсэн бол өнөөдөр бас өнгөтэй сагарлаж говийнхаа хүмүүсд намаа хөзөтлээ. Дундуу нутгийн алтан шаргал дэвжээ ээлтэй байна да тийм ээ. Азраг бас хайрагдлаа тийм үү? Тэглээ өнөөдөр хонгор дээр доторг маань өнөөдөр харийн гоо тагсаа. Өнөөдөр дотоогийн гүйцээ дундуур нэг гүйцээж ба. Хонгор доторг маань 12 онд энэ дэнж дээрээс их хөтлөс чир болтож үж хайргийн хойхондор орчиж байсан. Өнөөдөр төлөө өнөөдөр хонгор дээр төр. За дахин баяр хүргэе танд. За баярлалаа. За улсын хөр зингэл наадамд хайрагдсан. Донхрын сүмийн зүрэнгийн хурдан цагаан аргагүй хурднаа баталлаа. Хайрагдлаа. За баяр хүргэе. За баярлалаа. Цагаарыг өнөөдөр говьхон бүст хайрагдсандаа баяртай байна. Тэг цагаар улсын хөр наадамд ураар оролдоод улсын хамар хасагдсан гэдэг бас завсраар харагдлаа гэх хүмүүс яриадсан. Тэгээд өнөөдөр үрээ хасагдахгүй харагдсанд хордон гэдэгт нь баталсанд баяртай. Тэгээд удам Мөгшил Сүхбаатар аймгийн асгацсан дугрын цог үер гэдэг. Цог үер дугрын цог үер гэдэг хүний унгаа одоо тийм сумын сөрөнгийн төрөт гэж манай ах дааг нүнэг огт навсан юм лээ. Тэгээд шүтэн дээр над дээр бол 7 харагдаж байна. Тий. За дахин баяр хүргэе. Маргааш уралдаанд олон сайхан харагдав. За баярлалаа. За Дундуу аймгийн хурд сумаас Бомдны баян бэлгээ хээрүүрээ. Хайрагдлаа. За баяр хүргэе. Баярлалаа. Сэтгэлээ бидэнтэй болцгүй. Наадам сайхан зохион байгуулалтаа сайхан наадам болж байна. Хөрөө маань хайрагдлаа. Миний унгуурээ байгаа одоо энэ жил одоо 5 дахь наадамаа уралдаж байна. Хамгийн онгор хамгийн хайрагдаад өмнө хоёрын цогтоос айхтан дөрүүлээд хулсмандаа сая бас дөрүүлээд төмөө атна. Сая энэ дээр 5 дахь уралдаанаа хайрагдаж гаднаа баяртай байна. Удам Мөгшил ханагад байна. Удам Мөгшил эцгэн Сүхбаатар сумын одоо гоё. Их нь бол хороо манай Барангилийн төр тагтах урдан яргацгааны төл ихтэй. Түрүүн 5 цагийн алдартай өгшөд холбоотой. Холбоотой. Их нь ихтэй болох юм. За дахин баяр хүргэе амжилт тий. За. За энэхүү говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдлаа. За шүтлэнгийн уралдаан дээр Өмнө аймгийн цогцын сүмийн Чойжлын Бачаргалын хурдан алаг үрээ бол одоо түрүү магнад хурдлах шиг боллоо. Ам хүзүүн Дундуу аймгийн хол сүмийн Монгол улсын алдартай баяр сайхны лаг хүчрээ хурдан хөрөв үрээ хурдлах шиг боллоо. Айргийн 3 4 за 2 цагаан үрээ орсон. Төрийн наадам төрүүлсэн Батхааны хурдан шарга үрээ айрагдсан Донхрын сүмийн зүрэнгийн хурдан шарга үрээ. За мөн одоо Дундуу аймгийн хол сүмийн Бомдны баян бэлгийн хурдан хээр үрээ орж ирсэн байна. 5 за ямар ч одоо хашаанд одоо олон үрээ орж ирсэн. Миний толгой эргэсэн байгаа учраас за ямар ч төрүүлсэн алаг үрээнээс сэтгэлийг нь сонсохгүй. За баяр хүргэе өнөөдөр. Говийн бүснээс одоо үрээ харагддаг тийм ээ. Үрээ төрүүллээ. Төрүүллээ. Энэ миний найз Монгол улсын тодмондоо байж Агуан Сумдангийн Бацсгийн их тал нь унгаа адуу миний алаг дарганы төлөө говь талаас нэг ийм алаг адуу ирлээ. Найзтай их баярлж байна. Тэгээд говийн бүсийн наадамаас анхудаа энэ одоо дундгой нэг бурханлаг миний наадам дэрж түрүү магнад атууга урдлуулдаг сайхан байна. Тэгээд одоо Өмнө аймгийн Баяндалаа сум миний ээжийн талын ах トゥ нар Боржгон гармынханда Баян оо сумын ард түмэнд их баярлж байна. Сайхан байна. Гэтрээ хэмэр одоо сайхан байна. Та бүхэн ажилд амжилт хүсье. Баярлалаа. Одоо бүрээ урдны яаж болчихсон. Урдны сая огт битүүр Өмнө аймгийн цогцлын суманда төрүүлээд Өмнө аймгийнхаа баяр наадамд амуу үзүүлсэн Шангтарас компани захирал Чойжлын Бачаргал гэж миний найз үрээ байгаамаа. Тэгээд би өөрөө ингээд хавж оролдуулж говийн хүмүүсээс анхны одоо сайхан төрөө хүртлээ. Баярлалаа. Говийнхоо дунд говьчуудаа их баярлалаа. Дэвжэн сайхан хүлээж авлаа. Говийн хүмүүс сайхан хүлээж авлаа. Сайхан байлаа. За баяр хүргэе. За баярлалаа. За хэр болтын хэр үрээ хэд орч байна. Одоо сайхан уралдлаа. Тэгээд би одоо 6 гэсэн чинь нэг үрээ тугны гадаар орсон юм шиг байна. Тэгээд одоо айргийн 5 руу орж байгаа юм. Хэр үрийн удам Мөгшил хана. Өмнө аймгийн цогцсон юм намхан сайхан гэж манайхаа унгуур байгаамаа. Тэгээд өнгөрсөн жил говийн бус дааг 7-оор давх гээд
өнөөдөр нутгийнхаа наадам сайхан уралдлаа байхгүй. Ховд аймгийн Даруй сумын Алтан гэрэл гэж манай ахтав өгсөөрөө байгаамаа. Сайхан уралдлаа, нутгийн дэжээ сайхан хүлээж авлаа баяртай. За дахин баяр үргэ. За баярлалаа. Хажиж байгаа шээ. За энэ говийн бүсийн хурдан мордын уралдааны 2 дахь өдрийг Монголын үндэсний эх орон телевиз эх орон даяар шууд дамжуулан үзүүллээ. За бидний шууд нэвтрүүлэг бол одоо өчигдрийн 3 нас болон өнөөдрийн 3 насны морь зодлого үйл ажиллагаа, шагнал ардуулга үйл ажиллагаагаар үргэлжлэн үзэгчтэй авахынд хүрэх болно. Дундгов аймаг байгуулагдсны 76 их номж бандида заваа дамдны милими гисний 150 жилийн ойд зориулсан алтан дэвтэр даншиг их мандал говийн бүсийн хурдан морины уралдаан нарны хүлэг уяачдын холбооны 20 жилийн ойн баяр наадмыг эх орон телевиз шууданд 100 орчим одоо хурдан үлэг уралдаснаас үнэхээр одоо улсын хэмжээний сайхан наадам боллоо. Төрийн ихэр наадам төрүүлсэн одоо хурдан шаргурэ Дундгов аймгийн баяр наадамд уралдаж одоо айрагдлаа. Мөн төрийн ихэр наадамд айрагдсан манай Дундговын аймгийн газар зүйн Эрдэнэ төгсөн байсан цагаан үрээ бас айрагдаа гэдэг үнэхээр энэ жилийн одоо наадам мөнгөтэй сайхан байна. Дундгов аймгийнхан нутгийн зан олон сайхан наадж байна үзэгчтэй. За маргаашийн үйл ажиллагааг мөн одоо эх орон телевиз эх орон даяар Монгол улсын 21 аймаг 360 гаруй сумд Улаанбаатар хотын 9 дүүрэг мөн одоо Өвөр Монгол Товаа зэрэг одоо эсгий турхтан монголчууд та бүхэндээ хэдийн жил цугаа дэлхийд суугаа мөн дундгавчууд монголчууд та бүхэндээ бас эх орон телевизийн лайв хийж шууд хүргэж байгаа. Ингээд энэ жилийн баяр наадам үнэхээр өнгөтэй сайхан байна. Наадам сайхан болж байна. Нар хур тэгшэрсэн говийн сайхан дэнжид үнэхээр одоо дундгавчууд наадмаа сайхан зохион байгуулж байна. Улсын хэмжээний том наадам болж байна. За маргааш их насны мордын уралдаан өглөө 7 цагаас болно. За их насны мордын уралдаан энэ наадмын муу хамгийн торгон наадам хамгийн холоос их үдийн халуун дурддаг их мордын уралдаан бол үнэхээр одоо хүлэг мордын шандал шахсан ийм наадам болно. За өнөөдрийн хувьд одоо газрын хөрсөн дээр 35 орчим алсангаа болохоор үнэхээр одоо мордын шандсыг шахсан ийм одоо наадам байлаа. За маргааш 9 цагаас 10 цаг 30 минутын хооронд хүчтүхийн барилдааны 3-ын даваа үргэлжлэн эх орон даяар та бүхэндээ шууд дамжуулан хүргэнэ. Мөн хүчтүхийн барилдааны 4-5-ын даваа 12 цагаас болох бол хязгаарлан насны мордын уралдаан 11 цагаас 13 цагийн хооронд болно. Ингээд даагны уралдаан 15 цагаас 17 цагийн хооронд болсноор Дундгов аймаг байгуулагчдын 76 бэлгүүн их номч заваа дамдынгийн мэлмиг гисний 150 жил их мандлын хурд 5 нарны хүлэг уяачдын холбооны түүхт 20 жилийн баяр наадмын хурдан мордын уралдаан даагны уралдаанаар өндөрлөнө үзэгчтэй Монгол даагны уралдаанаар за одоо ингээд хэдхэн мөчийн дараа төв асрын өмнө хурдан мордын айрыг төрүүлсэн Эрдэм төгс уяач Ахват самбаатай хүүхдүүдийг цолын дуудаж баяр хүргэж шагнадыг нь гардууж нэр алдрыг нь дуурсагнаа үзэгчтэй. За морь цодон гэдэг бол одоо бас нэг Монголын их том соёл байдаг. Энэ бол одоо монголчууд бид бүхний морины одоо ард түмний үнэхээр одоо Монгол адуугаараа жижигхэн Монгол адуугаараа дэлхийн талыг эзэлсэн мөн одоо хүлэг морон төрийн сүлдэндээ дээдэлсэн монголчууд бидний хамгийн том өв соёлын нэг бол яхаа аргагүй хурдан морь цодлох юм түүхэн үйл явдал байдаг. За морь цодон гэдэг бол авиа шаардна. За ялангуяа одоо манай Дундговын бол одоо морь цоддогоор алдартай хаан газрын наадам Дундговын одоо морь цодлоочд морь цодж байна. Дундговын морь тайлбарч байна. Дундговын бүх тайлбарч байна. Дундговын дуучид тэнд дуулж байна. Дундговын хүч мөхчүүд тэнд баригдаж байна. Дундговын эрхийн мэрэгэн харваач тэнд цэцмэрэгнэн сорин оролцож байна. Үнэхээр Дундгов аймаг Монголын говь нутгийн нэгэн соёл хөгжил соёл урлагийн хамгийн том төвцөг болсон тодорхой байна. Үзэгчтэй өнөөдрийн баяр наадмын өмнөөс харагдаж байна. Ингээд үзэгч та бүхэндээ хэдхэн мөчийн дараа түрүү заригдсан мордын эдийн сэтгэлийг мөн хүргэнэ. Мөн одоо алдар цодын дуудсан морь цодлох үйл ажиллагааг бас шууд дамжуулан хүргэнэ. Дундгов аймаг байгуулагдсны 76 их номж бандида заваа дамдны милими гисний 150 жилийн ойд зориулсан алтан дэвтэр даншиг их мандал говийн бүсийн хурдан морины уралдаан нарны хүлэг уяачдын холбооны 20 жилийн ойн баяр наадмыг эх орон телевиз